Орой мэдрүүгийн эрхэм үзэгчтэй Монголын үндэсний олон нийтийн телевизийн нийгмийн эдийн засаг бодлогын нэвтрүүлгийн албанаас бэлтгэдэг олон нийтийн цаг шууд нэвтрүүлэг эхэлж байна. За өнөөдөр бид хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг сэдвийг сонгож аваад байна. За энэ хүрээнд бид зочдыг студидд урьсан байгаамаа. За хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яамны хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хэлтсийн дарга Баваржан, за мөн мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын хөдөлмөрийн нийгмийн хамгаалал тусгай хяналтын газрын дарга Төгс хоёр нарыг ураад байна. Орой минь төргий. За өнөөдөр 4-р сар нэлээд гарчлаа. Барилга, уул уурхай одоо томоохон бүтээн байгуулалтын салбарт одоо эд ажлууд өрнөж ийн. Үүнтэй холбоотой бас олон сөрөг асуудлууд эхнээсээ гарч ирж байна. Эрдэнэ түүний амнаас эрсдсэн ийм харамсалтай зүйлүүд хамгийн сүүлд гарлаа, тийм ээ. Тэгэхээр за бодлогын хөвд гэдэг юм уу, бодлогоо одоо цаашдаа шинжлэх хүрээнд гэдэг юм уу. Яг уураг тархин болсон одоо яамны хөвд хөдөлмөрийн аюулгүй байдлын тал дээр ирэх 2019 онд одоо яаж ажиллах уу? Энэ тал дээр одоо ямар акц дэвшил гарах бол? За хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн тал дээр бол хамгийн том баримт бичиг бол хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн үндэсний 5 дахь хөтөлбөр гээд 2017-оос 20 онд хэрэгжиж байгаа том хөтөлбөр байгаа. За энэ хөтөлбөрийн хүрээнд одоо бид нар үйл ажиллагаа явуулаад одоо 2 жилийн хугацаа болж байгаа. Энэ хөтөлбөр маань өөрөө Монгол Засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөрт 2016-аас 20 оны хөтөлбөрт үйлдвэрлэлийн ослон мэргэжлийн шалтгааллах өвчнөөс урьдчилан сэргийлэх хөтөлбөр одоо хэрэгжүүлнэ гэдээ тодорхой зорилтыг төвшүүлсэн. Энэ зорилтын хүрээнд бол ажлууд хийгдээд үндэсний хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн үндэсний 5 дахь хөтөлбөр батлагдаад бүх салбар хороо яамдуудад бол салбар одоо дэд хөтөлбөрүүд батлагдаад 21 аймагт бас хөдөлмөр аюулгүй байдал, эрүүл ахуйн чиглэлийн дэд хөтөлбөрүүд батлагдаад энэ одоо хөтөлбөрийн хүрээнд одоо ингээд ажлууд маань хийгдээд явж байгаа. За юм байна. Тэгэхээр бодлогын хувьд бол юм байна шүү дээ. Тэгэхээр одоо сүүлийн үед манай иргэд бүгд мэдж байгаа, та бүхэн ч бас мэдж байгаа тийм ээ. Олон харамсалтай үйл явдал одоо ингээд 4-р сар гараагүй бол одоо бий боллоо шүү дээ. Энэ тал дээр ярихад хяналт, хариуцлага гэдэг зүйл одоо ер нь ямар төвшөнд байна вэ? За та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За мэргэжлийн хяналтын ерөнхий газраас бол төлөвлөгөөт хяналт шалгалтууд бол төлөвлөгөөнд тусгасныхаа дагуу хийгдэж байгаа. Мөн хажуугаар нь одоо өргөдөл гомдол дээд байгууллагуудын одоо чиглэлийн дагуу бол бас хяналт шалгалтуудаа хийгдэж байгаа. Төлөвлөгөөнийхөө дагуу хийгдэж байгаа. За харамсалтай нь бол хяналт шалгалт хэдийгээр хийгдэж байгаа боловч за үйлдвэрлэлийн осол үйлдвэрлэлийн явцад одоо хүний амнаас алтан амнаас өргөдөх асуудлууд бол гарсаар л байна. Хамгийн сүүлийн жишээ их бол та бүхний сайн мэдж байгаа бол харамсалтай жишээ байгаад байгаа. Энд чинь манай мэргэжлийн хяналтаас ерөнхийдөө ямар хөө объемтой хяналт шалгалт хийдэм бэ гэдэг тал дээр би нэг 18 он дээр нэг тулгуурлаад ганц хоёр тоо хэлчихье. 2018 онд гэхэд манайх их болон дунд эрсдэлтэй 2010 аж ахуй нэгж байгууллагт дээр хяналт шалгалт хийсэн байдаг. За энэгээр бол мэдээж бас тухайн үед нэг хяналт шалгалт хийсэн байгууллагууд дээр бол илэрсэн зөрчилд нь арга хэмжээнүүд бол тухайн юмуд нь бол аваад яваад идэх. Энэ юуг харуулж байна гэхээр нийт бол байгаа Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа бүх байгууллагууд дээр бол мэргэжлийн хяналт хүрч ажиллаж чадахгүй гэдэг имийг л харуулдаг. Яагаад гэх юм бол цаг хугацаа байна, хүний нөөцийн асуудал байна, за хөрөнгө мөнгөний ч гэсэн асуудал байгаад байгаа. Тэгэхээр мэргэжлийн хяналтын байгууллага бол аль болох энэ байгаа хязгаарлалт нөөц бололцоогоо дүүрэн ашиглахын тулд эрсдэл суурилсан хяналт шалгалт гэдгийг хэрэгжүүлээд байгаа. Аль салбар нь байна, аль аж ахуй нэгжийн эрсдэлтэй байна гэдгийг одоо эрсдлийн үнэлгээ хийж байгаа. Тэгээд эрсдэлтэй объектууд дээр л очихыг бол зорж ажиллаж байгаа. За эндээс одоо залгуулаа асуухад тийм ээ. Хяналт шалгалтын үйл явц ямар хөө байх вэ? За одоо зөвлөн гэдэг юм хамтран хэрэгжүүлэх хүрээнд байх уу? Одоо жишээ нь одоо шалгах гэж байгаа байгууллагатайгаа тийм хүрээнд байх уу? Эсвэл одоо гинтийн хэлбэртэй байх уу? Яг энэ хяналт шалгалтын чиглэл ямар хөө гэдэг. За төрийн хяналт шалгалтын тухай хуулиар бол 3 төрлийн хяналт шалгалт гэдэг. Нэг нь болохоор төлөвлөгөө шалгалт, за нөгөөх нь болохоор төлөвлөгөөд бус нь бол түрүүний хэлсэн иргэдийн өргөдөл гомдол, за дээд байгууллагын хүсэлтийн дагуу, за гурав дахь нь болохоор гүйцэтгэлийн шалгалт. Энэ бол нөгөө төлөвлөгөөт хяналт шалгалтаараа хийчихэд тэгээд хугацаатай үүрэг даалгавар өгөө тэрийг гүйцэтгэлээ нэг шалгадаг ийм 3 төрлийн л байдаг. Гинтийн шалгалт гэдэг юм бол харамсалтай манай мэргэжлийн хяналтын байгууллагууд бол байхгүй болчиход байгаа. За энэ бол ялангуяа энэ хөдөлмөрийн хяналт дээр бол энэ гинтийн шалгалт гэдэг юмыг бол одоо бий болох ёстой. Энэ бол олон улсын жишгт ч гэсэн олон улсын практикч гэсэн ийм байдаг гэдэг асуудлуудыг бол бид нар ялангуяа сүүлийн үед бол нэлээд тавьж байгаа. Яагаад гэх юм бол та бүхэн мэднэ ялангуяа барилга уул уурхай бол мэргэжлийн хяналтын газраас шалгалт ирэх чинь гэдгийг сонсоол манайч орхил явц сочдөг. Тэгээд очихлоор манайх
одоо хөрөнгө оруулалтаасаа болоод ч юм уу ямар нэг шалтгаанаар ажиллахгүй байгаа гэдэг шалтгаанаар хэлээд манай мэрэгжлийн хяналтаас шалгалтаас цухтаах зайлсхийх бол тийм арга хэлбэрүүд бол нэлээд байгаад байдаг. Тэгээд энэ дээр бол одоо бид нар бас нэг төрийн ялангуяа хяналтын байгууллага бол бас яг гинтийн шалгалтаа хийчдэг. За очоод бас үнэхээр бас нэг төрийн бас өмнөөс хяналт шалгалт хийж байгаа юм чинь бас тодорхой хэмжээний зарим үед бас хатуу арга хэмжээ гэж аваад явуулах нэг тийм л шаардлагатай байна. За үзэгчид 7012 7000 тэг 70-5 гэсэн утсан дээр за дуудлага ирсэн байна. За орой минь төргий олон нийтийн цаг нэвтрүүлэг таныг сонсож байна. Байна. Сайн байна уу? Сайн. Сайн байна уу? Би Хөвсгөл аймгаас ярьж байна. За асуултаа асууна уу та? За энэ фэйсбүүкээр одоо яригддаг байна. Энэ нөгөө нэг хятадын одоо тэмцээн пүүц гэдэг компанид 50 газар олгосон надад хөлөмжийн аж ахуй хөгжүүлэх чиглэлээр надад ингэж ярилцсан. Тэгэхээр зэрэг энэ дэр одоо мэрэгжлийн албан одоо энэ дэр дуграач энэ одоо хүмүүс нөгөө хүнсний эрүүл хүнсээр аюулгүй одоо юм химийн оргон хүнсээр одоо ногоогоор хангах баталгаа байна уу? За баярлалаа. Энэ том компаниг оруулж ирж ногоо тариулах одоо тэр газар олгох асуудлыг энэ нийслэлийн одоо засаг даргын хамгийн газар энэ асуудлыг шийдэж байгаа юм биш үү? За таны асуултыг ямар ч байсан тэмдэглэж авлаа. Тэгээ өнөөдрийн сэдв бол хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг энэ сэдвийн хүрээнд бид нар ярьж байгаа. Энэ сэдвээр манай иргэд төлхөө асуугаараа. За дараагийн дуудлагыг авъя. За олон нийтийн цаг нэвтрүүлэг сонсож байна. Байна уу? Байна. За та асуултаа товчхон бөгөөд шууд илэрхийлээрэй. Зурагтаасаа холдох хэрэгтэй. Баянгарын үеийн сайн байцгаана уу? За. Олон нийтийн цагаас шууд өтөд мөн үү? Мөн. Энэ сэдвээр та асуултаа шууд асуугаарай. Хөдөлмөрийн аюулгүй байдал сэдв. Наадах чи үзэхээс танайгаад сэдвгээд олон нийтийн аюулгүй байдал гэдэг чинь зөв бичиг мөн үү? За шууд асуугаарай. Та хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг энэ сэдвээр та асуултаа асуу. Зочдоос зөв. Наад би асуугаад байж би. Олон нийтийн За ойлголоо таныг сэдвийг ойлголоо. За тэгэхээр түрүүн хяналт шалгалтын талаар ярьжсэн. За гинтийн шалгалт гэдэг юм өгүүлэгдэж байна гэж байна. За энэ зүйлийг бодлогын хувьд тусах боломж хэрэг. За гинтийн шалгалтыг бол энэ өмнө бол гинтийн шалгалт бол хийдэг байсан. Одоо бол мэргэжлийн албан байгууллага маань өөрөө зөвлөн туслах одоо үйлчлэгээтэй болж байгаа гэд бид нар ойлгож байгаа шүү дээ. Гэхдээ бол энэ гинтийн шалгалтуудыг бол буцаад хийх одоо боломжууд нь байгаа. Ер нь бол гинтийн шалгалт хийж одоо энэ бас энэ аюулгүй байдалтай холбоотой энэ аж ахуйн нэгж байгууллагуудыг гинтийн шалгалтаар бас нэлээд үр дүн гардаг шүү дээ. Тэгэхгүй бол нөгөө өмнө нь одоо ингээд аж ахуйн нэгж байгууллагуудаар хилждэг, дараа нь нөгөө аж ахуйн нэгж байгууллагуудаар янз бүрийн байдлаар нөгөө сая төсвөр дараа хэлсэн шиг л одоо ингээд бэлтгэлтэй байж идэг, заримдаа одоо нөгөө ажилтан байхгүй байдаг гих мэтлэн асуудлууд гардаг. Тийм ч бас одоо энэ гинтийн шалгалтын асуудлыг бас одоо хийх одоо боломжууд нь одоо нээлттэй байгаа шүү дээ. За энэ тал дээр бас нэмж. За хөдөлмөрийн тухай хуулийн шинжилсэн найруулга бол одоо улсын их хурлах дээр өргөн баригдсан хэлэлцэгдэж байгаа. За урьдчилан одоо ажлын хэсгээс өгж байгаа юу бол энэ ондоо багтаах гад одоо үйлдвэрчний яам эднэр бол энэ ондоо багтаагаад шинжилсэн найруулга батлуулчих гэж ажиллаж байгаа. За энэ дээр болохоор хөдөлмөрийн хяналтын байцаагч нарыг бас гинтийн шалгалт хийх тийм зохицуулалт бас оруулахаар бол манай мэргэжлийн хяналтын байгууллагаас бол саналаа өгсөн байгаа. За ажлын хэсгийнхэн дээр 2-3 уулзалтан дээр бол энийг хилээд за ажлын хэсгийн ахлах болон ажлын хэсгийнхэн бол тодорхой хэмжээгээр энийг ойлгож явж байгаа. За гэвч яг хууль батлагдах үедээ их хурл дээр очиж яаж өөрчлөлтнөө тэрийг бол мэдэхгүй байна. Ямар ч гэсэн бид нар бол саналаа өгсөн аль бис саналыг өгсөн энэ бол тусгатаад явж байгаа. Тэгээ хэрвээ энэ тэр чигээрээ батлагдах юм бол хөдөлмөрийн хяналтын байцаагч нарын хувьд ямар ч гэсэн гинтийн шалгалт хийх эрх зүйн нэгтнэ гэж ойлгож байгаа. За 12-70-5 гэдэг утас нээлттэй байгаа. За холбогдсон байна. Орой минь төргий танд. За хөдөлмөрийн аюулгүй байдал гэдэг сэдвийн хүрээнд та асуулт санал шүүмжээ илэрхийлээрэй. За шууд асуугаарай. Тэр хүн стандартыг хитдэг хүн байх тийм байгаа юу? За стандарттай холбоотой асуулт асууж гинүү та? Сайн сонсож байна. Би одоо яг хөдөлмөрийн аюулгүй байдал өгөөгөө Стандартууд байгаа. За стандарттай холбоотой асуулт асууж явах шиг байна. Тэгэхээр
мэдээж байлгүй яг тэгээ одоо хичнээн яг хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой стандарт бай. За хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой 145 гаруй стандарт байгаа. Монгол Улсын хэмжээнд ажиллаж байгаа. За энэ стандарт бол өнгөрсөн жил бол одоо улсын хэмжээнд стандартын одоо улсын үйлчлэг болсон. За энэ улсын үйлчлэгт бол тодорхой одоо хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо ажлын хэсгүүд гараад комиссууд гараад ажилласан. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйтай холбоотой голцоо стандарт маань 1990-с 2000 оны хооронд энэ голцоо стандарт маань батлагдсан байна. За тэрнээс хойш ингээ бараг 20 жилийн хугацаа болж байна шүү дээ. Тэгэхээр одоо технологи маань хөгжиж байна. Энийг дагаад бас энэ стандартууд маань шинжлэхдэх ёстой гэдээ үзэж байгаа. Одоогоор яг мөрдөж байгаа нэг 30 гаруй стандарт байна. Одоо шинжлэх шаардлагатай бас энэ стандарт одоо 145 гаруй стандартын бас шинжлэх шаардлагатай нэг бараг 70-80% шинжлэх шаардлагатай гэдээ үзэж байгаа. За бүр хэрэгжүүлэх одоо боломжгүй болсон нэг 17 стандарт байна гэсэн одоо энэ стандартын улсын үйлчлэгийн комиссар ингээд дүгнэлт гарсан юм байж байгаа. Цаашдаа бол энэ стандартыг мөрдөж ажиллах энэ одоо стандартуудыг одоо олон улсын стандарт нэвтрүүлж ажиллах одоо шаардлагууд байгаа. Цаашдаа бас энэ одоо стандартуудын шинжлэх тал дээр одоо бид нар бас ажиллаж байгаа. Мэргэжлийн хяналтын ерөнхий газар стандарт дээр одоо хяналт тавих чиглэлүүд байдгүй энэ талаар. Мэргэжлийн хяналтын байгууллага бол олон улсын гэрээ конвенц, за юу хууль, дотоодын хууль, за стандартын хэрэгжилтээр хяналт тавьдаг. За мөн одоо үзэгчдтэй бас нэг мэдээллийг одоо хүргэе. Өнөөдөр бид бүхэн энэ сэдвийг одоо ярилцахаас өмнө 13 цагийн байдлаар та хоёр маань бас мэдж байгаа тийм ээ. Бас хамгийн сүүлийн гэдэг юм уу одоо хариуцлагагүй үйл явдал бас боллоо тийм ээ. Сүхбаатар дүүргийн 1-р хороо хүүхдийн ордны ойролцоохон одоо баригдаж байсан барилга дээрээс бетон хавтан унаж одоо автомашин дээрээс унаж зорчиж замын одоо зорчих хэсгээр явсан автомашин дээрээс унаж за одоо эд хөрөнгийн маш ноцтой хохирол үзүүллээ шүү дээ тийм ээ. За азар одоо энэ бол хүний амнаас эрсдэггүй гэхдээ бас мэртэж гэмтсэн ийм зүйл болсон байна. За тэгэхээр дахиад асуух гэдэг юм. Яг өдий цагт одоо яг энэ барилга уул уурхай энэ томоохон бүтээн байгуулалтын салбарын ажлууд одоо эхэлж штэ. Энэ дээр яг хяналт шалгалтыг яаж эхлүүлж байгаа юм бэ? За 4 сараас сахуулаад манайх эхний ээлжинд бол за бүх барилгын компаниудыг гадна талын хамгаалалтын тор хийгээч гэдэг одоо шаардлага тавьж явж байгаа. Бүх одоо манай нийслэлийн мэргэжлийн хяналтын байцаагч нар бүх барилгаар явж байгаа. За харамсалтай нь бас яг биелэлт бол бас 100% байж чадахгүй байна. За үзэгчтэй хэлэхэд одоо чинь нийслэлд өнөөдрийн байдлаар 355 орон сууц барилга байгууламж баригдаж байгаа. За энэ чэнэс бол яг 77 нь одоогор бол зогсож байгаа. Тэгэхээр энэ бүх газруудаар мэргэжлийн хяналтын нийслэлийн мэргэжлийн хяналтын байцаагч нар бол очиж шаардлага хургуулж явж байгаа. За саяны хэлтгчийг одоо харамсалтай нь бас манай аж ахуй нэгжүүдийн өөрсдийнх нь бас тодорхой хэмжээний бас буруу үйл ажиллагаанаас болоод осол гэмтлүүд бол буурахгүй байгаа даа. За энэ юунтай холбоотой гэх юм бол шалгах бол бид нар болцооныхоо хэрэг шалгалтаа явуулж байна. Хамгийн гол нь аж ахуй нэгж байгууллагууд болохоор засгийн газрын 2011 оны 311-р тогтоол гэж байдгийг. Дотоод хяналт шалгалтын тухай. За хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн тухай хуулийн дээр ч гэсэн аж ахуй нэгжийн захирлууд болохоор дотоод одоо эрсдлээ бол тооцоолох ёстой гэдэг. Ингээд хууль дүрмийн хувьд бол манай хувьд бол тодорхой хэмжээний болцооны хууль дүрм бол байгаад байгаа. Гол нь энэ хэрэгжилт маань өөрөө за хувь хүнээс шалтгаалж байгаа ч юм байгаа. За аж ахуй нэгжүүдээс шалтгаалж байгаа ч юм байгаа. Энэ дээр одоо манай аж ахуй нэгжүүд ялангуяа одоо дулааны улирал эхэллээ. Бүх төрлийн одоо бүтээн байгуулалтууд эхэлж байна. Ганцхан барилга биш, уул уурхай, зам гэдэг ингээд бүхий л төрлийн юм бүтээн байгуулалт эхэлж байгаа. Энэ үед манай ажилчид дулаан ажил олгогч нар юу хуулиар хүлээсэн үүргээ биелүүлээд ухамсарлаад энэ таны бас болчихоо зарим үйлдэл чинь өөрөө чинь болон өрөөл бусдыг бас эрсдэл учруулж болох юм шүү гэдгийг байнгын одоо бас санаж байнгын энийгээ мөрдлөг болгож л явах хэрэгтэй юм байна. За энэ дээр хяналт дээр тийм ээ тухайн байгууллагын дотоодын хяналт гэж бас байгаа шүү дээ. Одоо мөрдүүлж байгаа хабын ажилтан гэдэг юм уу тэр бүтцүүд байгаа тийм ээ. Энэ хяналтын дотоод хяналтын байгууллагуудтай яаж уялддаг юм бэ? Энэ дээр одоо яг бодлогын талаасаа гэдэг юм уу? Баримтчиг талаасаа. Та бүхэн санаж байгаагаар 2014 онд 15 онд бас барилгын салбараас томоохон асуудлууд гард хүний амнаас ирсэн бас асуудлууд гарч ирсэн. Энэ хөдөлмөр аюулгүй эрүүл ахуйтай холбоотой хууль маань 2008 онд батлагдсан. За энэс хойш 3-аас 4 удаа нэмэлт өөрчлөлт орсон. 2011, 12, 14, 15 онд. 15 оны өөрчлөлтөөр нэлээд өөрчлөлт ороод
энэ одоо барилгын салбарын ялангуяа энэ хөдөлмөрийн аюулгүй байдлын орчин нөхцөл ямар байх ёстой, ямар хууль журам өрдөх ёстой, одоо нэг туслан гүйцэтгэх компани болон одоо захиалагч компани одоо ямар хариуцлагатай байх ёстой, хөдөлмөр аюулгүй байдлын хооронд одоо гэрээ хийж ажиллах ёстой гэд одоо тодорхой зааж өгсөн байна. За энэ одоо хууль дүрмөө мөрдөгөөсөө болоод одоо энэ одоо иймэрхүү одоо хариуцлагагүй ийм асуудлууд харамсалтай одоо ослууд ингээд гарч байна л да. Одоо цаашдаа бол энэ дотоод хяналтын асуудал гээд одоо хөдөлмөр аюулгүй байдлын хуулийн дээр бол одоо энэ барилгын салбарт ялангуяа энэ эрсдлихтэй одоо уулуурхайн салбарт орон тооны заавал хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн одоо ажилтнтай байна гэж зааж өгсөн байна. Хүний одоо ажилтны тоогоос үл хамаарна. За одоо 100-аас дээш байвал тухайн одоо аж ахуйн нэгж байгууллага бүтцэд нь хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн одоо албатай байна гэж зааж өгсөн байна. Одоо энийг одоо бүрдүүлэхээс болоод дотоод нөгөө хяналт маань өөрөө удирдлагын тогтолцоо гэж бид нар нэвтрүүлгээд яриад байгаа. Одоо нөгөө удирдлагууд маань одоо санхүүжилтийн асуудлыг шийдээд урьдчилан сэргийлэх чиглэлийн одоо хариуцсан хөдөлмөр аюулгүй байдлын нөгөө алба байхгүй ажилтан маань нэг давхар хариуцдаг эсвэл нэг инженер хөдөлмөр аюулгүй байдлыг давхар хариуцдаггаасаа болоод ийм одоо ийм асуудлууд одоо ослууд их гарч байгаа. За яг одоо хөрсөн дээр тийм ээ асуудал дээр би ямар нэгэн одоо сөрөг асуудал бий болоход мэрэгжлийн хяналтын ерөнхий газраас одоо очиход тийм ээ. За осол эмдэгдэл бодлоо гэж бодъё л та. Тэгэд одоо юу гэдгийг бид нар бол зааварчилгаагаа өгсөн гэдэг юм уу? Яг тэр хяналт шалгалт тавьдаг байгууллагууд нь яг одоо ямар хөө хандлагыг гаргадаг вэ, илэрхийлдэг вэ? За ер нь бол мэдээж бас нэг ямарваа нэгэн болоход бол хүн бол мэдээж бас өрөөллөгөө л бас нэг асуудлаа түлхэхийг бол боддог. Тэр бол хаач бол тиймэрхүүл байдаг баг. Хамгийн гол нь бол яг одоо жишээ нь би нэг жишээ хэлээ юун дээр яч саяхан бас нэг эко алтан замар гэдэг харамсалтай хэрэг гарсан тийм. Энэ дээр болохоор одоо дотоод хяналтын хүмүүс одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хариуцсан ажилт нь болохоор байгууллагынхаа эрсдлийн үйлгийг хийсэн баг. За байгууллагынхаа эрсдлийг хийгээд яг тэр харамсалтай хэрэг болохоос өмнө 7 хоногийн өмнө тайлангаа уурхаан захиралтай хүлээлгэж өгсөн баг. За тэр уурхаан захирал бол гар үсгээ зураад авцсан байдаг. Тэр тайлан дээр юу гэж утсан байдаг вэ гэхээр мэдээж яг нэг олон төрлийн зөрчлүүд байгаа. За тэн дээр яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн нэг гол хоёр зөрчил байсан. Нэг нь болохоор хөдөлмөрийн ажлын зааварчилгааг бас яг журмынхан дагуу өгөхгүй хэтэрхий нийтлэг зааварчилгаа өгөөд байна гэдэг. За ажлын зааварчилгааг бол яг хөөхлөөр хүн тухайн өдөртөө яг ямар ажил хийх вэ тэр үнд тохирсон зааварчилгаа өгөх хэрэгтэй. За хоёр дахь хамгийн гол юм нь болохоор за энэ нуралд үүсгэх нь шүү. Нуралд үүсснээс болоод техник тоног төхөөрөмж гэмтэх нь хүний амь нас эсдэх өндөр магадaltaй байна шүү гэдээ бүр анхааруулад өгсөн багт нь харамсалтай тэр улсууд нь ажиллаа тэрийг засаж залруулах ажлыг хийгээгүй. Тэгээ хэвээр нь үргэлжлүүлж авал юм харамсалтай хэрэг гарч байгаа байхгүй. Тэгэхээр энэ дээрс юу гарч ийн гэхээр удирдлагын хүчин зүйл. Удирдлагын хүчин зүйл гэдэг энэ юмыг одоо манайхаа удирдлагууд компани эзэдүүд сайн анхаарч байгаа чи танаа энэ ажилтны энэ танаа хөдөлмөрийн аюулгүй байдлын ажилтны мэрэгжлийн хяналтаас хилж байгаа юм чинь таныг бас өмч хөрөнгө таны бас ирээдүйн бизнес чинь хамгаалж байгаа шүү гэдэг талаас нь сайн харж хандмаар юм шиг байна. Тэгэхгүй энэхэд нэг дандаа л нэг ядаргаатай өгүүлж идэг нэг бол арга хэмжээ авах чинь гэдэг талаас нь бол хандмааргүй л байна. Тэгэхээр одоо тэр компаниуд аж ахуйн нэгжүүдийн удирдлагууд тийм ээ энэ тал дээр нь юу гэдгийг жилдээ нэг тэдэн удаа зөвлөмж уулзалт хэлэлцүүлэг хийдэг гэдэг юм уу яг одоо яг тиймэрхүү ажлуудыг яаж зохион байгуулах. Одоо энэ 5 сард гэд ер нь бол одоо яг энэ бүтээн байгуулалтын салбарын ажлын урт хугацаа эхэлж штэ. За энэ дэр бол бас хуулийн дээр бас тодорхой зааж өгсөн байгаа. За хөдөлмөрийн аюулгүй байдал. Нэг хоёрдугаарт нь бол А33 дор тушаал гэж байгаа сургалттай холбоотой. За хөдөлмөрийн аюулгүй байдлын сургалтыг одоо жилдээ одоо 2-оос доош удаа ингээд эрсдлэгтэй ажлын байранд одоо хийх ёстой. Одоо энийг одоо манайх одоо хийхгүй байна. За хоёрдугаарт нь болохоор нөгөө сая нөгөө орон тооны ажилтан байхгүй. Ажилтан байхгүйгээс болоод хөдөлмөрийн аюулгүй байдлын талаар ойлголт байхгүй. Тийм одоо ажилтан маань ажиллаад байдаг. Эсвэл нөгөө давхар хариуцж байгаа. Одоо нэг ажилтан маань одоо давхар хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо ажлыг давхар хариуцаад тэр гол ажил нь одоо энэ саармагчаад байгаа гэсэн үг шүү дээ хөдөлмөрийн аюулгүй. Тэрнээс болоод нөгөө мэдлэг дутмаг одоо ажилтны мэдлэг дутмагаас болоод иймэрхүү одоо ослууд маань их гарч байгаа шүү дээ. Энэ бол ингээд журмаар ингээд тодорхой зааж өгсөн, хуулийн дээр тодорхой орон тоогоо зааж өгсөн, санхүүжилтийн яа шийдэх ёстой. Одоо жишээ нь аж ахуйн нэгж байгууллагууд эрсдлэгтэй аж ахуйн нэгж байгууллагууд болохоор жилд үйл ажиллагааны төсвийнхөө 1.5% хүртэлх хувийг нь одоо урьдчилан сэргийлэх чиглэлийн үйл ажиллагаанд зарцуулах ёстой гэдэг хуулийн дээр зааж өгсөн. За энэ маань өөрөө одоо тэр урьдчилан сэргийлэх ажил маань мэдээж сургууль сурчлагын ажлууд хийгдэх ёстой.
За жил одоо нэг одоо өрсөлдөн одоо эмчийн үзлэгт хамрах тустай гэж байна. За одоо энд бас хамрахдахгүй байгаа тохиолдлууд байна. Энээс болоод юу үүсэж чинь гэхээр эргээд нөгөө үйлдвэрлэл мэргэжлийн шалтгаалга өвчтөй болж байгаа ажилт маань. Одоо Монгол улсын хэмжээнд 3100 гаруй одоо мэргэжлийн шалтгаалга өвчтөй болсон одоо хүмүүс одоо манай хөдөлмөрийн аюулгүй эрүүл мэндийн төв гэдэг одоо манай яамны харьяа байгууллага энд одоо үргэлж одоо хяналтанд явж байгаа. За энэ хүмүүсийн ихэнхийг харж байхад дандаа нөгөө амьсгалын замын энэ уушгины тоосчлтын одоо өвчин байж байгаа. Энэ маань юунд харагдаж байна гэхээр энэ уул уурхайн салбарт ажиллаж байгаа хүмүүс маань одоо маск хамгаалах хэрэгслийг хэрэгэлдэг үү ийм одоо асуудлаас болоод ийм одоо өөрөө дараа нь ийм одоо мэдрэл шалтгаалт өвчтөй болсон дараа нь ослт өртсөн ийм одоо харамсалтай одоо ажлууд маань ингээд дуус ингээд араасаа ингээд болж л байна л да. За мэргэжлээ шалтгааллах өвчин, эрүүл ах үе гэдээ бас дахиад энэ хөдөлмөрийн аюулгүй байдалтай холбоотой бас өөр асуудлууд байна. Өнөөдөр бол хөдөлмөрийн аюулгүй байдлынхаа хүрээнд дахиад ингээд хариулаа ярихад тийм ээ. Одоо та түрүүн хэлсэн 100-аас дээш ажилтнтай бол тийм одоо ажилтан, хаби ажилтан, хилтэс ингэж явах ёстоймаа гэдэг. Тэгтэл одоо нэг талах хэрчиж байгаа, гурил хэрчиж байгаа, тоос гурж байгаа ийм хүмүүстэр зөндөөл одоо зөрчил гардаг тийм ээ. Эд эрхтэнгээрээ хохирдог, одоо хөдөлмөрийн чадвараа алддаг. Тэгвэл энэ баг 20 дотор одоо ажилтнтай энэ байгууллагууд дээр ямар дүрм журм үйлчилж байгаа, яаж одоо явагдчих юм бэ? За энэ дээр бас нөгөө хуулийн дээр тодорхой зааж өгсөн. За хэрвээ 50-аас доош одоо 20 ажилтнанд 10 ажилтнанд одоо нөгөө хэвлэлийн байгууллагууд, яамны цех гэх мэт л одоо жижиг дүндүүл манай Монгол улсад маш их байна шүү дээ. Аж ахуйн нэгж байгууллагууд маань яах ёстой вэ? Энэ хүмүүс маань нөгөө бид нар хуулийн дээр заасан шилэн одоо нөгөө өөрсдөө 5 ажилтнтай байдаг, нэг нь хөдөлмөрийн аюулгүй байдлын одоо ажилтнанд болгоод нөгөө цалин тавихнаас одоо ингээд нийгэмд бол сарцсангүй ойлголт болж штэ. Тийм учраас энийг бол 50-аас доош ажилтнтай байвал одоо мэргэжлийн байгууллагууд одоо гэрээгээр ажиллана гэдэг зааж өгсөн байна. Одоо гэрээ хийж одоо сургалтын байгууллагууд байгаа манайд Монгол улсын хэмжээнд 110 гаруй хөдөлмөрийн аюулгүй байдал, зөвхөн хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн чиглэлийн сургалтын байгууллагууд байна. Одоо эдэртээ гэрээ хийгээд тогтмол одоо жил болгон сургалтаа хийгээд явах бүрэн боломж байна. За үзэгчид 70 12 70 5 гэдэг энэ утсаар холбогдож одоо асуулт санал шүүмж илэрхийлэх боломжтой. За үзэгч холбогдсон байна. 20 минут хүргэе. За нэг юм асуух. За. Он зөвлөлд хөдөлмөр аюулгүй байдал гэсэн бас нэг хүн чинь өөрөө аюулгүй байдлыг хангана. Эрүүл ах уу гэдээ бас байгаа л да. Тэ ямар орчинд яаж ажиллах уу гэдэг хүн өөрөө бас мэдээлэх хэрэгтэй байхгүй. За. Ер нь гээд юугаар сургалт юу нь яаж явуулдаг танах ер нь одоо нэг гадуур зөндөөл барилга байна. Сургалтууд одоо яаж За. Сургалтуудын талаар бас асууж явах шиг байна тийм ээ. Хөдөлмөрийн хаби ажилтны одоо сургалт гэдэг юм уу тийм ээ. За сая Бавшаан дарга ярьсан ерөнхийдөө бол улсын хэмжээнд нэг 100 гаруй бол яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн ажилтан бэлтгэх урт богино бол урт хугацааны сургалт бэлтгэх тийм юмуд бол байгууллагууд төрийн бус байгууллагууд байдаг. За төрийн зүгээс болохоор одоо жишээ нь мэргэжлийн хяналт хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, за хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа агентлгүүд, за үйлдвэрчний Монголын үйлдвэрчний хэвлэл ажил олгогч эзэдийн холбоо эднэр гэдэг 4 сараас 5 сарын нэгний хооронд хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн сарын аян гэдэг бол байнга зохион байгуулдаг. Одоо энэ бол бүр уламжлал болоод жил ирэх тусам оролцогч талууд нэмэгдээд ингэ явж байгаа. Энэ бол бас нэг урдсан сэргийлэх, соён гээгээрүүлэх чиглэлүүд бас бид нар амьхантай бас ажил хийгээд яваад байгаа юм байна. Одоо яамдууд бол яамдуудын салбар хороонууд бол идэвхтэй оролцдог болсон байна. Зарим аймагуд бол их идэвхтэй дэмжиж оролцдог болсон байна. Гэгчлэн. Ер нь бол яг энэ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг саяны бас үзэгч ярьлаа бол ганц одоо нэг хөдөлмөрийн аюулгүй байдлыг өөрөө хүчин зүйлэхлээр бас нэлээд хэдэн юмнаас шалтгаалдаг, ажлын байрны орчноос ч гэсэн бас шалтгаалж байгаа гэдээ саяны хүн бол зөв хэлж байна. За энэ ойлголтыг суур ойлголтыг бол сургахад бол бид нар бол байнгын сургалт сурталчилгаа, за мэргэжлийн хяналтын байгууллагаас ч гэсэн очиж шалгасан газраа бол бас зөвлөн туслах үйлчилгээ бол давхар үзүүлж явж байгаа. За иргэд бол одоо ажлын байран дээр очиод тухайн ажлын байран дээр тухайн байгууллагын үндсүүл гэдгээ одоо баг ухамсарладаг гэдэг юм уу тийм ээ. Хуулийн одоо шаардлагуудаа баг тавьдаг гэдэг юм уу тийм ээ. Ийм зүйл. Энэ мэдээлэл тутмаг байгаа их байна. Тийм мэдээлэл тутмаг байгаа асуудал байгаа. Сая одоо нөхцөлийн үнэлгээ гэдээ бас манайд хийдэг. Одоо хэвийн нөхцөл одоо хортой нөхцөл ажиллаж байна уу одоо энэ асуудлыг одоо бид нар
ямар одоо ажлын байранд одоо ажил хайж байгаа залуучууд маань эхлээд одоо би ямар ажлын байр одоо энэ одоо ингээд ажлын байр зарлагдлаа гэхэд энэ одоо надад хэр эрсдэлтэй ажлын байр вэ гэдгийг бид нар бас мэдчих явах хэрэгтэй. Ингээд одоо бид нар эрсдлийн үнэлгээ хийгээд тухайн одоо ажлын байрын нөхцөлийн үнэлгээ хийдэг. Одоо манай хөдөлмөр аюулгүй эрүүл мэндийн төв маань одоо ингээд нөхцөлийн үнэлгээ хийгээд за энэ одоо хэвийн нөхцөлийн одоо энэ хортой нөхцөл одоо хүнд нөхцөлийн ингээд гих мэт л одоо хэвийн болон хэвийн бус гэдэг ингээд ялгаад явж байгаа л да. Гэхдээ энийг бол мэдхийн тулд нөгөө саяны миний хэлсэн 110 гаруй сургуулийн байгууллагуудаар дамжаад ингэ хийж байгаа. Төрийн байгууллага мэдээж тэр одоо сургуулийн байгууллагууд мэдээж төрийн бус байгууллагууд учраас тодорхой хэмжээний одоо сургуулийн төлбөр төлж байгаа. Төрийн байгууллагууд өөрсдийнхөө одоо чадлын хэмжээгээр одоо хамтраад одоо сургуулиуд хийгээд явж байгаа. Одоо жишээ нь барилгын байгуулалтын яамнаас одоо барилгын хөгжлийн төв дээр одоо энэ сарын аяны хүрээнд одоо нэг сар одоо үн төлбөргүй барилгын салбарын бүх одоо аж ахуйн нэгж байгуулалт үнгүй одоо сургууль хийгээд одоо явж байгаа жишээний одоо иймэрхүү одоо ажлууд хийж байгаа. За нэвтрүүлгийн цаг бас нэлээд явсан байна. Тэгээд үзэгчээс асуулт байвал хариулъя. За өрөөмийн төргийн олон нийтийн цаг нэвтрүүлэг сонсож байна тань. За энэ сэдвийн хүрээнд та товчхон асуултаа илэрхийлээрэй. За зурагтнаасаа холдож байгаа товчхон асуулт. За баярлалаа. За зурагтаа сонсохгүйгээр шууд та уцаараа ирээ асууч. Монгол улсад хуультай хуулийн хөрсөн дээрээ ялцсан биелүүлдэг ийм одоо ус байсан. Та нарыг төрөөг байхад одоо Монгол улсад хууль байна уу? Байна. Хөрсөн дээрээ ямар ч тэр нь хэрэгжидэггүй. Одоо айрыг тамхи хууль тэр нус эсэн бусын хуулиуд байдаг. Ерөөсөө хэрэгжидэггүй. Ийм хууль зүйн сайтай байсан дорнод ерөөсөө одоо бүх л асуудал дуусж байгаа нь. За таны санал юм яриад хэрэггүй. Хүлээж авч сонсон. Ерөөсөө энэ хуулийг хэрэгжүүлж чадахгүй. Өндөр хөгжилтэй орнуудад хуулийн чанга, хуулийн хөрсөн дээр нь хэрэгжүүлээд за баярлалаа. Таны саналыг сонслоо. Өндөр хөгжилтэй орнууд хөгжижээ. За. Мэдээж хуулийн хэрэгжилт гэдэг бол хяналтаас үүдэлтэй баг тийм ээ. Тэгэхээр энэ дээр хяналт талаасаа л дахиад одоо нөхцөл байдал талаас нь ярил. Тийм. Яг түвий түрүү хэлсэн бас манай мэрэгжлийн хяналтын байгууллагын ерөн хүний нөөц мөөц гэдэг юм дээр. Гэхдээ одоо бид нар бас нэг жоохон бас бодлогын өөрчлөлт гэхээсээ илүү хүмүүс маань өөрсдөө бас нэг жоохон өөрчлөгдмөр байгаа. Иймийг болгоныг одоо хуулиар яахгүй бас шийдэх арга байхгүй. Хяналт чангарах тусам хяналтаас болтох арга хэрэгсэл наристик гэдэг бүр нэг тийм бичгтэйг хууль байдаг. Тэгэхээр хяналтаар бүх асуудлыг шийднэ гэж ойлгож болохгүй. Одоо энэ дээр ялангуяа хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй дээр юу хэрэгтэй гэхээр манай иргэд маань өөрсдөө хандлага өөрчлөх хэрэгтэй юм байна. Ажилд хандж байгаа хандлага, тухайн асуудалд хандж байгаа хандлагаа л өөрчилж зөвхөн ажилтан бол энэ миний хийж байгаа үйлдэл бол намайг болон өрөөл бусдыг бас эрсдэлд учруулж болох юм шүү гэдгийг маш сайн ухамсарлаж хандлагаа өөрчлөлт. За түрүүн хэлсэн тэр аж ахуй нэгжийн захирал эздүүд нь болохоор бас мөн адил хандлагаа өөрчилж хуулиар хүлээсэн үүргээ биелүүлэх тал дээр анхаарч ажиллах хэрэгтэй байна. За хуулийн хэрэгжилтэн дээр саяны иргэний асуултан дээр одоо давж чанарах. Шүмжилтэд хандж байгаа зөвлөдөө. Ягаад гэвэл одоо энэ би сая 2008 онд батлагдаад одоо 11 жилийн хугацаа болж байна хууль батлагдаад. За үндэсний хөтөлбөр маань ингээд 22 жил болж байна. Хөдөлмөр аюулгүй байдлын тухай тодорхой хэмжээний ойлголттой хүмүүс болж байгаа. Гэвч одоо энэ хөдөлмөр аюулгүй байдлтай холбоотой энэ хууль дүрм журам маань ер нь болцооны хэмжээнд байгаа Монгол улсын юм. Энийг хэрэгжилтэн дээр бид нар анхаарах хэрэгтэй. Харин сая төс байрлал дараа хэлсэн шиг хэрэгжилтэн дээр заавал нэг хяналтын газраар заавал нэг дарамт шахалт үзүүлж ийж биш хандлага одоо хүмүүсийн одоо хандлага өөрчлөлт. За энэ хандлага өөрчлөлтөөр бид нар юу анхаарах ёстой гэхээр бид нар энэ хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн үндэсний 5 дахь хөтөлбөр дээр ерөнхий боловсролын сургуулийн хичээлийн одоо хөтөлбөрт нь хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн талаар одоо тодорхой одоо хичээл болгож оруулъя. Бакалаврын түвшинд оруулъя. Тэгжиж одоо багнасаас наснаас эхлээд одоо энэ хөдөлмөр аюулгүй байдал эрүүл ахуйн талаар ойлголт хандлага соёл нөгөө төрөүний үндэсний хөтөлбөрт тусгацсан байгаа. Одоо ингээд цаашдаа бид нар 19-с 20 онд хэрэгжүүлэхээр одоо боловсрол соёлын зохионы сайд тавс хоорондоо одоо бас манай хөдөлмөр нийгэм хамгааллын сайдын одоо хоорондын бас зөрчилдний юугаар ингээд зохион байгуулахаар ингээд явж байгаа. За баярлалаа. За ингээд өнөөдөр олон нийтийн цаг нэвтрүүлэг хөдөлмөрийн аюулгүй байдал сэдвийн хүрээнд хөдөлмөрийн нийгмийн хамгааллын яам, мэрэгжлийн хяналтын ерөнхий газрын одоо эрх үхээ албан тушаалтнуудтай хамтарч мэдээлэл өглөө. Дараагийн нэвтрүүлгээр эргэн уулзтлаа баяр та.